Захмайны хөлсмийн харьяат ба алдрын төмөр спорт өрө хөтлийн цэмэлч компани бүхөө улсын гарид гончиг дам ба улсын зан санчлаар тав таван шүгэрлөө. За ортороо гүйдгээд үлдсэн хөлтөр нэгтээ. За бацаа нэчинч үнэхээр одоо аваргыг бол тунж твдүүлж байна те. За мөн начин цолоо батч тунж төхөөд байна те. За өсгөр аваргыг бол асал одоо их цоцож байгаа бололтой. За тодор төрөөсөн байгуулагдсан 2224 их Монгол Улс байгуулагдсан 809 ардын хувьсгалын 94 жилийн үндэсний хоёр наадмыг Монголын телевизүүдийн холбоо өргөн нэвтрүүлгийн 16 телевиз Монгол эх орон даяар шууд дамжуулал өргөж байгаа. Энэ шууд дамжуулалтын нэвтрүүлгийн ивент итгэгчээр Sky компани, Apu компаниуд хамтран ажиллаж байгаа гэдгийг та бүхэндээ бас дуулгая. Монголын телевизүүдийн холбоо бүхэн хүчтэй морин хурдан суман мэрэгэн байхын ёроолыг өргөн дэвшүүлж за мөнхө тавар хайлцгаар цонгоо барай давлаа та өргөө гаргаад хэрхэн эрхэм хүндтэй наадамчдаа Дондгой айлын Эрдэнэ далайсмын харьяат аймгийн хурцарсан алтан гэрлийн алтан хоёг Монгол улсын авраг Мөнхөтаар тав давж Монгол улсын начин цолын болзол хангалаа. За үнэхээр одоо гайхамшигтай сайхан барилдаан гаргалаа. За хайлтгаар сонгоод эндээсээ алсын сүвэний барьц задарсан юм байна. Өргөж гаргаж ирээд өвдгөөр хашигт жоох мордоо орсон. За тэгээд хинт өөрөө гიშгэл алдаад. За аргагүй сайхан барилдаан гаргаж Монгол улсын начин цолтны игнэд оржээ. За мөн сайхан барилдаа боллоо одоо ирэх юм үзэгчдээ. Сайхан барилдаа боллоо. За өнөөдөр одоо сайхан надад Монгол улсын начин цолтны игнэ гэдэг. За олон жилийн хөтөлбөр юм уу? Өршим гарч. Өтгийн олон хөтөлтэй олон уулаас юм шүү дээ. Хасаа сайхан ирэх юм цолтны төрлөө хайртай байна. Бидгэн одоо бас хурмын өмнө нутгийн дүүд аж бас Монгол улсын начин цолтны улсын гэж үү. Энэ гомчд өмнө сайхан наадч юм гэдэг. Аа сайхан наадч байна. Баяртай байна. Тачтай бас хоёр үргээ. Баярлаа. Энэ өнгөгийг дөрөнгөд тодорхойлж байгаа. Залаа урагтай. Сайхан баярлаа. За нутгийн зам олон доо. Яг хитэлж тгэлээр дэмжиж байсан бүх зүтгэлтэй олон доо. Баярлаа. Ошиглаа.
хүлээ авахын тулд те. За. Хэлбэрийн төрөө зөрсөн байна. Хавд аймгийн чадмал сумын харьяат хавд уфин дэвжээ. Хүч спортын орооны үг. Улсын чинь багийн бацаа яа. Улсын дарах наавар өсгөөр тав давж 3-2 наадандаа шүгэрч Монгол улсын начин Солон Батлаа. Сахан байна. Баяртай. Монголын ард түмэнд ардын өвсөл 94 жил байна. Ус аймгийн Дөргөн сумын ард түмэнд төвхт 90 жил. Ус аймгийн ард түмэнд аймаг байгуулагдсны 90 жилийн мэнд төргийа. За. Аа хүчтэй заантай барилла. Хүнд байла. Спортын ороо тестер компани өх Монгол улсын гарсан бүрийн бүрэн дөгснөр зүүн баруун талыг магнайлан гарч ирэхэд бэлэн боллоо. Улсын гарсан бат сүрбэг Химбрэлдааны 6-гийн даванд улсын начин Солон Батлаад байгаа улсын начин бат сияг. Улсын гарсан бүрэн дөгс шинээр улсын начин Солоны булстыг ангаад байгаа Дунд Уангийн Эрдэнэ Далайс Мариад өх аймгийн гур сарсан алтан үеийг улсын гард Ганбаатар шинээр Монгол улсын начин Солоны булстыг ангаад байгаа Говьлт аймгийн Жаргалонс Мариад өх аймгийн гур сарсан шинэ үеийг Улсын гард өнчиг дамба аймгийн арсан Маасандарчиг улсын зан Санжаадам баймгийн арсан Инквайриг улсын ярц Солгондарч аймгийн арсан Батчаргалыг улсын ярц Оюунбут аймгийн арсан Дашиг амлаж аймгийн арсан Ганзарг аймгийн гурс арсан Отог Эрдэнэ Бүхин Бэрэлдааны 6-гийн даваа томч үрэтгэр авч ирдэ. Улсын гарсан бат сөрөг Химбрэлдааны 6-гийн даванд улсын начин Солон Батлаад байгаа улсын начин бат сияг. Улсын гарсан бүрэн дөгс шинээр улсын начин Солоны улсыг ангаад байгаа аймгийн гурс арсан алтан үеийг. Улсын гард Ганбаатар шинээр улсын начин Солоны улсыг ангаад байгаа аймгийн гурс арсан шинэ үеийг. Улсын гард Гончигдүм мөн улсын начин Солоны улсыг ангаад байгаа аймгийн гарсан Баасандарчиг тус тус омлжээ. Улсын зан Санжаадам Бөвс аймгийн Дөргөн сумын өвс нуур дэвжээний бүх шинээр улсын начин Солоны улсыг ангаад байгаа аймгийн гарсан Инквайриг олсон. Улсын ярц Солгондарч аймгийн гарсан Боо Батчаргалыг, улсын ярц Оюунбут аймгийн гарсан Дашиг амлаж, аймгийн гарсан Ганзарг аймгийн гурс орсон Отог Эрдэнэ энэ даваа томч үрэлт харууллаа. Улсын гарсан Батсуур улсын нэчин Батсияг амлаж авсан хоёр бүх харьцуулалтаа дэмэн. Улсын нэчин Батсия бүх юм бэрэлдааны 5-ын даваа Монгол улсын дарахын өвөрөг өсгөөрийг өвдөгшрөөд болж улсын нэчин Солон Батлаад байгаа. Улсын гарсан бүрэн дөгс шинээр улсын начин Солоны улсыг ангаад аваад Дунд Уангийн Эрдэнэ Далайс Мариад онцгой байдлын 14 дэх ангийн бүх аймгийн гурц орслон алтан үеийг амлаж авсан хоёр хэрсэн дүр эгүүл юм байна. Бүхин Бэрэлдааны 6-гийн даваа тунсан аймгийн гурц орсон Отог Эрэл аймгийн гарсан Жагнаадаржийн Ганзарг нар өржгэлсэн. Тавч Бүхин Бэрэлдааны 6-гийн даванд 3 бүхөөс улсын ярц Оюунбут шинээр улсын нэчин Солоны улсыг ангаад аваад Дунд Уангийн Эрдэнэ Далайс Мариад талдар спортын ороо Эрдэнэ Тэнгуулын байжуул хөлдөрийн хангард спорт хорооны бүх аймгийн гарсан Эрдэнэ Батхийн Дашиг амлаж явсан хоёр хөрилтгаар үрж хэллээ. Таны улсын гард гончиг дамба аймгийн гарсан Баасандарч сөрж тахимтлаа мэхэн гүцээдээ. Савхан аймгийн их улсын мэрэ талдар спортын ороо хөдлийн цэмэнчхой компани Джим Интернэшнл компани бүх улсын гард батна сөнгийн гончиг дамба аймгийн гарсан Баасандарчор 6 дав дунд шөвгийн 8 чадвар чөлтлээ.
За яг ямар хүмүүс хийсэн гэдэг нь бол харагдсангүй та улсын ярцаг оюун болдод аваад үгүй ч юм уу. Кенте аймгийн өмнө дэлгэр ус мэрэд Эрдэнэ тэн уулын байж бол уулдрын хангар төхийн дэвч хэсэг болон улсын сургууль Абрагвин тэмрийн дэ сургуулийн бүх улсын ярцгийн төгсөн оюун болдо шинээр улсын нэгэн цодны улсын хангасан аймгийн арслан Дашаар зургаа давж улсын харцаг Солон Батл Улсын гаргам Баатар бүх имбэрэлдэний зургаагийн даванд говьстай аймгийн жаргал үндсэн Ариат Эрдэнэ тэн уулын байж болдор хангард спортроо юу бий ойл компани амгалан уртуу компани бүх аймгийн гурс орсон шинэ үерийг амлж авсан хоёр барьсан дүрээ гүйж байна. За гурс орсон одоо гэрэл аймгийн гурсан ганзэрэг нар барьсуулаасалнаа гэвэн хин энэ бас бүхин жилүүд барилдаа нараа барилддаг. Гурс орсон одоо гэрэл 40,000 бүхин жилүүд барилдаа нараа сайн барилддаг юм өгтөө. Хоёулаа элэг үлсний барьсан дүрээ давлаа. За үе тэнгийн арслангууд одоо хоёулаа улсын цолны болцлыг ангацсан одоо ер нь бие баригээгүй хэнэн ч одоо яасан ч яхуул гэсэн бодолтой байдалтай бол барилдаж байгаа бах дотор нэг сүйлэх гээд дутуудлаа. За хүнжигний бас ганцхан зайлш доктор өгдөглөөлчлээ барилдааны эгзэг хий тааруудаа Селинг ангийн жовхлонсон Ариат Цэвск 4337 дугаар анги Агромаш Тэй компани бүх аймгийн гурц арсан одоо гэрэл аймгийн гарсан ган зэрэгээр 6 давж Монгол улсын харцаг цолны болцлыг хангалаа. За бас л одоо олон жил сүүлийн 4-5 жилэл одоо улсын баяр наадмын дэвжээнээс сэтгэл дундуурхан буцаж байсан бөхчүүдөөс өнөө жилийн баяр наадмаар ус сайхан барилдсаж байна. Ер нь одоо бүхтөө үнэнч байх юм бол ус Монгол бүхийн зүлэг ногоон дэвжээний хизээ нэгэн цагт ивэдгийн байна гэдгийг одоо бас өнөөдөр 5-ын даванд унсан 4-ын даванд унсан бас аймгийн залтангуудаас өөр дээр нь тусгаж ойлгох хэрэгтэй. Улсын ярс сотномдор шинээр Монгол улсын нэгэн цолны улсыг ангадаа Сүхбаатар аймгийн Мөнх хаан сүмэрч явсан дүгүн дэвчээний бүх аймгийн гарсан бол Дуватрийн Батчиргалыг амлж авсан хоёр бүх барьсуулаасалдаа гэвэн. Алсын зан санжаадан ба шинээр нэгэн цолны улсыг ангадаа Увс аймгийн Дөргөн сүмэрд Увсны урд төвчэй насны зам компани бүх аймгийн гарсан энэ хоёрыг бүх юм барилдааны зургагийн даваа намлан барилдаж байгаа. Наан улсын гарсан бүрэн дэвс аймгийн гурс арсан алт ууйг нар барьсадарлаа. За толгойн нуруудад урагшаан тата том барайда дэр үйлдүүлээд барай давлаа да. За хүчтэй вертай заан чадвар барьцаа улам лавшруулганда. Аа чадвар давлаа. Харан гаймгийн ашиатс Мариата Алдар спортын орооны Монгол улсын зан Чимэдэрэг цэнгийн санжаадан ба аймгийн гарсан энх хоёраар 6 давж дунд шөмгийн 8 шалгарч үлдлээ. Улсын гарсан Батсуур улсын нэчин Батсын ямарын барилдаа муу зэр дэлгэцэн дүү зур бусхал ороод өнгөрлөө. За Батсын янычин байсан ямар ч байсан даваад босоод гүйж явж байгаа харагдчаа зүгээр яг ямар хүм их хийсэн бол гэдэг нь ус дэлгэцэн тодорхой харагдсангүй дээ. Хоёр тангийн чангамынс Мария Тодгруупийн бүх Монгол улсын нэчин Батсын улсын гарсан Батсуураар 6 давж Монгол улсын харцаг цолны улсыг хангалаа. Улсын ярцаг сотномдор аймгийн гарсан боо Батчаргал нар баруун талаараа нэрүүлэн зодгоо барицаа давлаа. Таны үжил бас Сүхбаатар аймгаас одоо улсын залтай бүх төрлөө. Сүхбаатар нутгийн ард хүм бол одоо бас дээлэндээ багтахгүй баярлаж байгаа бах. За Дундуг аймгийн Эрдэнэ далай сам тэр тусмаа Дундуг аймаг бол бас түүхэнд Монгол үхийн дэвжэн түүхэнд бичигдэхээр нэгэн бас шинэ хууцыг нээлээ.
нэг өдөр нэг аймгийн нэг сумын хоёр бүх зэрэг улсын цол хүрсэн тохиолдол бол одоо манай Дундгов аймагт байхгүй. Тэр утгаараа бас Монгол Үхийн Төвхөн тус манай Дундгов аймгийнхан болс нэлээн шинэ хуудас нэлээ гэж хэлж болох юм. Улсын гэрсэн бүрэндэг аймгийн гурц зарсан алт ууйг нар элег үсний версэнс барьсаа дарлаа. За одоо харин шууд гний версэнд өрч хүрэлдэх гэж байгаа болов уу та. Олсын ярц усад нандар жаймгийн гурц зарсан Батчиргал нар баруун талаар онцлогоо шууд гний версэнд өрсөн барьсаа дарлаа. Сүхбаатар аймгийн Мөнх хаан сумын Харьяа Дух аймгийн Гэрсэн Болдбаатарын Батчиргал 2008 онд Шонхорвийн Дэврийн дээд сургуулийн оюутан утан байхтан Сүхбаатар аймгийн Баяр Наадам төрүүлсэн. Асал отоо улсын Баяр Наадмын дөрвийн даманд ус хэд хэдэн утаа өвдөгшөр одож байсан өнөө жилийн Баяр Наадмаар Монгол улсын нэшин цолны бусдыг ангаад барилдаж байна. Цараар нь хашиж мордлоо тойруулж хатталаа дутуудлаа өргөлөө давлаа. Хөнхөн ер нь өвдгөн дээр нь татж гарч ирээд авчлаа. Бийнээс өндөд татж гарч ирээд авч байна. Хөвсгөл аймгийн тосон цангилсан мэрэг хэдийн цэргийн техник 108 дугаарын монос группийн бүх Монгол улсын ярцэг сэтвийн сотном дорж аймгийн гарсан Батчиргалаар 6 давж Монгол улсын харцаг солон баталлаа. Улсын гэрсэн бүрэндэг аймгийн гурц зарсан алт ууйг нар зүүн талаар анзаалгын шууд өгний версэнд өрч хүрэлт харууллаа. За алт ууйг гарсангийн баруун гоор барьцгүй явдагшгүй энэ аралтай бүхтэй барьдаж явахад бол буруу юм да. За барьцадарлаа. Улсын гэр Ганбаатар аймгийн гурц зарсан шинэ үеэр нар зүүн талаараа дөрвөн зөлгөө барицаад авсан. За тойруулж хадталаа давлаа. Саргахгүй бол саргах чадварч өрөлдөж байна. Ойвултай аймгийн Жандамс Мариат хүчин спортын хороо туушин компани улсын гэр Ганбаатар шинээр улсын нэгэн цолны улсын хангасан аймгийн гурц зарсан шинэ үеэр 6 давлаа. Алсын гэр Ганбаатар явд улс бэлтгэл сургууль сайхан байгаа бололтой. За давууллаа. Бидний суган тусчтай. Өвс аймгийн давуу сан мэрэд алдрын спортын өрөөний бүх улсын гэрсэн бүрэндэгс шинээр улсын нэгэн цолны улсын хангасан аймгийн гурс сарсан алт ууйгаар 6 давж дунд шүвгийн 8 шалгарч хөлтлээ. Эрхэм өндөт наадамчтай тулгуур төрийн 2224 жил Их Монгол улсын 809 өндөсний их баяр наадам ардын эвс холын 94 жилийн он их баяр наадамын өч түүхийн барилдааны 6-гийн дубандрлаа. Эрхэм өндөт
хүнтэй наадамчдаа эрхэм хүндтэй өдөгчтэй Монголын тулгар төрүүлсэн байгууллагын 2224 их Монгол улсыг байгуулсны 809 ардын хөвсгөлийн 94 жил ёо үндэсний хоёр наадмын хүчтэй хэм баригдааны 7-ийн даваа эхэлжээ. Алдар солон дуудулсан арслан гайд сааруул магнайлан үндэсний бүхэн баригдааны 7-ийн даваа эхэлж энэ баригдааны шүгийн 8 шилгэлсэн үжилнүүд зүүн баруун талын засуул дээрээс тэмн дэвсээр гарч ирэн тэрийхэн 9 хөл цагаан төвний өмнө шавцгааж байна. За бүхэн баригдааны 7-ийн даваа улсын арслан бүрэн төгс улсын ачны болж лангасан Овд аймгийн харь ят улсын ачин Ямаагийн Батсияг улсын гарид Гамбаатар улсын гарид Гончиг Дамбыг улсын зан Санжа Дамб улсын харцах солны болж лангаад байгаа аймгийн хурцарсан Одгэрлийг амлаж улсын харцах солон дөрж улсын харцах оюун болдор бүх юм барилдааны 7-ийн даваа нунхаар тунан барилдаар гарч ирсэн өгчүүд өрлөө. За өнөө жил үндэсний хоёр наадмыг Монголын телевизүүдийн холбоо хамтран өргөн нэвтрүүлгийн 16 телевиз Монгол эх орон даяар Монгол төмөндөө үндэсний хоёр наадмаа шууд дамжуулан хүргэж байгаа. За бүхэн барилдааны 7-ийн даваа тулсан өвсгөл аймгийн Тосон Чингис сумын харь ят өвсгөлийн өчтөн бүхэн дэвжээ Монс группийн бүх Монгол улсын харьцаг сэдвийн садан дөрж Энтемгийн өмнө дэлгэр сумын харь ят хан хинтэ авар бүхэн дэвжээ уулын баяжуулах эрдэн төвлөврийн бүх Монгол улсын харьцаг анги төгсөн оюун болгор өглөө. За энэ жилийн наадмын бас л одоо сенсацийг тарьж байгаа. Энэ жилийн одоо наадмын бас л нэгэн одоо давтагдшгүй төв болон үлдэж байгаа улсын ачин Ямаагийн Батсаяа. Наадамчдын тааврыг үзүүлж байгаа Ямаагийн Батсаяа ачны барилдаанд хэлгэсэн харагдаж байна. За Гончиг Дамб. Тариа төндөр санцхан хонготоо тэр жигтэн дайрчлаа. Эрхэм хүнд төлөгчтэй. Завхан аймгийн их бол сумын харьяат Алдарвийн тамир спортын хороо хөтлийн цемент шихаа хөвцөд компани бүх Монгол улсын гарид Гончиг Дамб улсын гарид Гамбаатараар долоо давж төрийн хоёр наадмын хаан шүвгийн дөрөвт шалгарч үлдлээ. Заагаар давхар хамсан байна. За Александр ямар ч удаа шилтгүй тохой татаад тэр жигтэн давхар хамаа дайрсан. За ер нь одоо манай бүх сонирхогчд үзэгчд бол одоо эрэгтэй хүн болгоныг бол одоо бас бүх сонирхогч бүх шинжээч гэж одоо хэлж болно доо бүх судлаач гэж хэлж болно. Өнөө жил бол олон үзэгчд Гончиг Дамб гэдэг бол үндэсний хоёр наадмынхаа дээгүүр даваанд барилднаа гэж таавар уралдуулан хүлээж суусан дамжиггүй. За Батсаяа начин бас ч очоогоо л байна. За бүрэн төгс арслан бол бас л одоо Батсаяа начны энэ жил бол наадмын бэлтгэл сайтай одтой байгаа гэдгийг мэдж байгаа учраас тун хянуур барилдах нь бол дамжиггүй юм аа. За үнэхээр одоо үндэсний бүхний барилдаан цол аваад за нэг тэр цолн дээр нэг 7-8 жил барилдаад цол ханна одоо болчлоо гэж бодож болдгоо юм а гэдгийг бол одоо сүүлийн үеийн барилдаанууд харуулж байна да. За хамгийн эхлээд бол одоо улсын арслан ган хөлийг харуулсан. За 2011 онд Төвөө аймгийн Баян хангас сумын харьяат за хоёр үхийн барилдаан улсын зам Батмөнхөөр одоогийн улсын зам Батмөнхөөр 6 давж улсын харцах цол үрдсэн байдаг. За золгоо барай давлаа та. За Батсаяа начин бол сайхан зоригтой. Айж бэргсэн зүйлгүй л байна дөө. За бас даваа хандчлаа гэж бодож болохгүй. Ер нь тэгээд бас за зоригтой хий. Михэ хийж барилдыг гэж бодоод бас хамаагүй одоо гоом амхиул хийж боломгүй дээ. Төрийн наадмын өндөр даваанд. Улсын заан цолч одоо хүртэх бас сайхан боломж одоо Батсаяа начны юм бол байна да. За золгох бас нэг л их бэрэхгүй шууд л золгоц. За барьцыг л их л хамаагүй л яваад байна да Батсаяа начин. За сайхан барьцын төрчээ мордлоо давлаа. Сааргүй энэ мордох мэх бол одоо улсын арслан бүрэн төгсөн дархан мэхээ. Энэ мэхээрийн одоо олон сайхан одоо хүчтнийг өгч хөрөөдүүлж төрийн хоёр наадмын төрөө хөтж байсан аргагүй өөрийнх нь дархан мэх бол энэ мордох мэх байгаа юм. За Батсаяа начин нэг л одоо жаахан даваа хансан болов уу гэсэн л байдалтай барьц байдал их л задгаа барилдлаа та.
зүгээр тэр өндөр хүний давуулах гай өөрөө баг барьцгүй шихам. За өнөөдөр гэхдээ Ховд аймгийн Чалмаг сумын харьяат од гүрв Ховд хүн дэвжээний бүх улсын начин Нямагийн Батсая 6 давж Монгол улсын харцаг солтны игнэнд багтлаа. За Ховд аймгийн давуулах сумын харьяат уснуур хүн дэвжээ дулааны цахилгаан станц 4 төрийн өмчт компани бүх улсын аслан бүрийн мөрөн төгс улсын харцаг солны болцолдсан улсын начин Нямагийн Батсаягаар 7 давж үндэсний хоёр наадмын шүвгийн дөрөвт шалгарч үзлээ. За хоёр харцгийн барилдаан тун тогтоо хүн зөргөлжилж байна да. За бас бие биенийхэн барилдааны мэдж байгаа учраас яаран одоо бас нэг михих за шуудгийн бацыг халаа тавьсан мордлоо. За барьсны жоохон тав уулсан үнэхээр тэрийг ашиглаж сайхан барилдлаа да. Эрхэм хүндэт үзэгчдээ эрхэм хүндэт наадамчдаа Энтий аймгийн өмнө дэлгэр сумын харьяат аврагын тамирын дээр төргүүл уулын баяжуулах эрдэнэ төлөвлөөр хангардын спортын хорооны бүх Монгол улсын харцаг инг төгсөн оюун болд улсын харцаг сэлбийн содон дөржөөр 7 давж Монгол улсын заан цолны болцолыг хангалаа эрхэм үзэгчдээ энхүү хан энтий нутгаас улсын заан цолтон дөрлөө гэхдээ болоогүй цаан гард арслан цолны барилдаан болвь. За сайхан шуудгынхаа барьцыг халж тавиулаад Тэндээс нь тунж зөрөгтэй шийдэмгий одоо хор мөчиг алдлагүй маш одоо түргэн шуурхай барилдлаа та. За ийм хүү. Три хоёр наадмаа 7 давж Монгол улсын заан цолын болцол хангаад Монгол төр төмний шүтэн болсон төрийнхөө 9 хөлд цагаан түгийг тойрон дэвлээ. Монгол орныхоо нийслэлсэн Улаанбаатар хотын зүг төвцөнгөлд хөрөйлөнгийн зүгээг одоо бол цэнхэр дэлгэцээрэн үзэн үндэсний бүх юм барилдааныг үзэн суугаа. За улсын харцаг оюун болдын хүү ардын төрийн хоёр наадмын шүвгийн дөрөвт анхудаагаар шалгарч үлдсэн. За манай найруулагч улсын харцаг оюун болдын улсын заан цолны босгалгаж байгаа барилдааныг удаашруулан сонирхуулж байна. За барьц задарсан зүүн гар шуудагтай баруун гар суугдсан барьцтай. За яг толгоогоор игмрүү тулаад за барьцсан ганцхан суугдаа тэр жигтэн дайраад зарим их сайхан мэхийж барилдах юм бол одоо бас ямар хуу үрдэм үзүүлдэг юм бэ гэдгийг бол оюун бол гарцсаг бол бас л одоо харууллаа да. За Хинтээ аймгийн Баян Утаг сумын харьяат өх улсын нэчин Одхүү улсын нэчин Батбаяр за аврагын тамирын дээд сургуулийн одоо нэг ангийн одоо бас найз нөхдүүдгээд хүмүүс хүрэлцэн ирсэн. Зааж зөвлөж төшиг болон суугаа харагдаж байна. Энэ жилийнхаа наадмыг бас л дуусгачихад эрэг жилийн наадмыг хүлэн суугаа сайхан ардцгуу тарагдлаа. Улсын ардцаг батарш улсын ардцаг өсгөрөйдвээ бас л өнөө жил одоо ер нь одоо заалт танхимын барилдаануудад сайн байсан. Өнөө жил бас л улсыг хоёр наадмдаа нэгээр барилдана гэж таамаг дэвшүүлж байсан ардцгууд бас л одоо үндэсний бүхний барилдааны өрсөлдөөн ямар одоо байгааг харуулж залуучууд бас өвдөж хөрөөдүүлсэн. За Санжа Дамбзаан бол одоо энэ барьцсан дээрээс л одоо нэхийж барилданаа. Энэ бол ойлгомжтой. Явж барилдана. За давууллаа та. Хутглаа. За хутгад нь анцгаар ихс нэргүүл дараад. За од гэрэлч сайхан даацтай дөрмөг мөнгө хийсэн Санжа Дамзаанч. Тун мэдрэмжтэй сайхан барилдан гаргалаа та. Зарахгүй л одоо энэ цагийн шилдэг хүчтэнөө шалгарч үлдлээ дээ. За Санжа Дамзааны барилдааныг улсын авраг дархан авраг өсгөр улсын харьцаг мөнгөн цоожнор одоо бас сэтгэл догдлон өндөлцөн харцуулсан сая харагдаж байна. Арахангай аймгийн хашаатсны харьяат бүх билег түүхийн дэмжээ Ажна Групийн бүх Монгол улсын зан Чимэдэрэг зэнгийн Санжа Дамб улсын харьцаг цолны болцолдсон аймгийн хурц арслан одгэрлэр 7 давж Монгол улсын зан цолоо 3 дахь удаа ганбатлаад Тэрийнхэн 9 хөлт цагаан тугийг тойрон дэвлээ. За саяны барилдааныг удаашруулан харуулж байна. Яг халц хутгсан. За тэр цаатлын гар уулыг сайхан суудчихсан байжээ. Сугдангууд нь яг тэр суудсан талд нь мушгаад дороо хийж гэж байна. Эрхэм хүндэт наадамчдаа
Эрхэм хондод наадамштай толгортой 2022 жил их Монгол улсын 8 зүйс өндөсний 2 наадам ард эсвэл 94 жилийн он 2 наадам өчтөх юм барилдааны 8-ын даваа хэлж байна. Өчтөх юм барилдааны 8-ын даваанд улсын гарсан бүрэндэгс улсын зан санжаа дам байгамлаж улсын ярцаг оюун бол улсын гард гончиг дам нарын бөгчүүд энэ даваанд тоноч барилдахаар боллоо. Хамгийн тунгаа хараатай дахиндад туудлаадаа түрүү улсын чинь дашиг яг иймэрхүү мөхөн хийж давсан сувцсан мэрсэн сөрүүлж дахиндад давсан. Батур итлээ. Чүлэн дээр нь готлаа давлаа. Гентэмгийн өмнө дэлгэрс Мариато их цусаг одон улсын сургууль аврагын тэмрийн дээр сургуулийн бөхөө. Улсын ярцаг оюун бол улсын гард гончиг дамбар 8 давж Тодор төрийн 2224 жилийн Монгол улсын 8 зүйс үндэсний 2 наадам ард эрс хад 94 жилийн он 2 наадамд баригдсан үед 512 өхөөс төр үзүр улаалтахаар шалгарч үлдлээ. За мөн Монгол улсын гард цолны улсыг ангалаа. За өнөөж ширэнхэд онцгой сайн байсан да улсын гарцаг оюун бол дөнгөрөх чавар 1024 бүхийн баримтанд бол тасархай төр үлснийг өгөөдөө манай өрхи өрөөнийх нь бол сайн мэдж байгаа. Хорин насандаа Монгол улсын хар цусны үрдсэн бол 22 насандаа Монгол улсын гард цолны улсын ганга төрийнхөө 9 өдөр цагаан дугаан тойрлоо. Аваргын тэмрийн дээр сургууль их зэг олон улсын сургууль Эрдэнтийн уулын байж бол хөлдөрийн хангард төвчэн энэ нэрийн өмнөөс барилддаг. За ир үхэн барилдаа одоо харин баруун талаар онцлогоод шууд өгнө гэсэн дүрттэй дэ. Овсангийн давс мари талбар спортын өрөө тестрүү компанийн холсын гэрсэн өрөндөс улсын зан санжаа дамбар 8 давж тулгуур төрийн 2224 жил их Монгол улсын 8 зүйс өндөсний 2 наадам ардын эмсгэлийн 92 жилийн он 2 наадамд төр үзүр улаалтахаар шалгарч үлдлээ. Санжаа дам зан өөрийгөө л одоо хэтэрхийл жоохон бас хяна живрэлдэад байх шиг байна. Хянуур барилдахаар одоо бас одоо барилдаан гардггүй тийм тал ус байдаг. Овс аймгийн Давс Мария Талдар спортын өрөө тестрүү компани Овс нуур дэвчээний Монгол улсын гарсан бүрийн бүрэндэгс улсын зан санжаа дамбар 8 даваа тогтоорлоо. Тулгуур төрийн 2224 жил их Монгол улсын 8 зүйс өндөсний 2 наадам ардын эмсгэлийн 94 жилийн он 2 наадамд барилдсан хүчит 512 өхөөс төр үзүр улаалтахаар шалгарч үлдлээ. Эрхэм хүндэт наадамчтай тулгуур төрийн 2224 жил их Монгол улсын 8 зүйс үндэсний 2 наадам ардын эвсгэлийн 94 жилийн он их 2 наадам өч төх юм барилдааны 9-ын даваа хэллээ. Алдар спортын өрөө тестрүү компани Овс нуур дэвчээний холсын гэрсэн бүрэндөгсөө их цэг олон улсын сургууль аврагын тэмрийн дээр сургууль Эрдэнтийн уулын байж бол хөлдөрийн хангард спорт хорооны холсын ярцаг ангит өгсөн оюун болдмор хүчит 512 өрхөөс шалгарч үлдэн төр үзүр улаалтахаар 2 талын 16 цэцүүдүүдийн хандар уусаар төв цэнгэл хөрөөлөнгийн зүдэг ногоон дэвчэн дээр дэвэн дэвсэр гарч ирлээ. Одоо харин улсын ярцаг оюун болоо шуудгынхаа барьцанд бол хүрлээ. За барьцаан хараг уу сайхан авсан одоо барилдаа хэлдэг зүйл бол хутгалаа. Одоо барилдаа. Одоо барилдаа.
морцоод авлаа. За энэ хүү төрийн баяр наадмын төрөө бүх Хинтэй аймгийн өмн дэлгэр сумаас тодорч байна. За төрийн баяр наадмын төрөө 22 насандаа хүрчээ мөн чих ирээдүй байна да. За одоо баярлалгүй чаях авт ээ. Монгол төрийн их баяр наадам жилдээ ганцхан болдог төрийн их баяр наадмын төрөө бүхөр тодорно гэдэг. Тэр тус маань 22 насандаа төрийн баяр наадмаар төрөө тодорно гэдэг. Энэ бүхний ирээдүй бол бас ирээдүйд бас олон сайхан амжилт сол хүлээж байна. Тулгуур төрийн 2224 жил их Монгол улсын 800-с үндэсний баяр наадам ардын хэвсгэлийн 94 жилийн өн баяр наадмын хүч төмхийн барилдаанд хүч 512 өхөөс Гэнтэй аймгийн өмнө дэлгэрсэн мари таврын тэмдрийн дээд сургууль их цэцэг болон улсын сургууль Эрдэнэтийн уулын байжуул хуулдурын хангард спорт хорооны өвөх улсын харцаг ангитгсийн оюун болдог төрийн их баяр наадмын төрөө үхээр тодорч төрийн хөн 9 өдөр цагаан дагоон тойрч байна. Овс аймгийн Давос мари талдар спортын хороо тестер компани Овс нуур дэвжээний Хонгол улсын гарсан бүрвийн бүрэндөгс төрийн хөн баяр наадамд 8 давн үзүүлсэн. За Хинтэй нутгийнхан одоо цуглаж байна. Баярлахаас өөр яах вэ? Анч аргагүй. Монгол төрийн их баяр наадам жилдээ болдог ганцхан том баяр наадамд одоо төрийн их баяр наадмын төрөө бүхээр тодорно гэдэг бол үнэхээр бас баяр багтлын дээд. Батэн даврын нутаг Хинтэй аймгийн өмнө дэлгэрсэн сумаас Улсын баяр наадмын төрөө бүх шившин асан тутан мэдлээ. За Монгол улсын шинэ залуу гарсан шинээр нэмэгдэж төрж байна. За улсын харьцаг оюун болтын багш Монгол улсын чинь бүтээ бацрын Атиахо улсын чинь Батбаяр нарын бөгчүүд нь барилдаан талбарт сэтгэл догтлон сууж байгаа харагдан зогсож байгаа харагдан. За улсын харьцаг оюун болт өнгөрөгч хавар Монголын үндэсний бүхий холбооны 25 жилийн ойсруулсан хүчит 1024 бүхий барилдааны төрөө бүхээр тодорсон. За энэ хөө Монгол улсын арслан цолтой авах нэгээр нэмэгдлээ. За ирүүх юм барилдааныг давтан харуулах гэж байна. За зүүн золгооны барьсан зүүн талдаа хутгаа дутуудсан улсын харьцаг оюун болдог. Тэндээс нь тодгоо зөрүүлөд баруун золгооны барьсан шилдсэн түрээ дараар нь хашаад мордсон байна. За бүрэн төгс энэ дээр бас тогтсон баруун талдаа давуулж гүйтгсэн боловч голлоо давхар шуудгын барьцтай байсан. За баруун өвдгөө араар нь хашиж мордтоод үнэхээр даастай мэх болжээ. Монгол улсын ерөнхийлөгчийн зарлиг 2015 оны 7 дугаар сарын 12-ны өдөр Улаанбаатар хот дугаар 140 улсын арслан цол олгох тухай Монгол улсын ерөнхийлөгчийн тухай хуулийн 9-р зүйлийн 1 15-р зүйлийн 15-1 үндэсний их баяр наадмын тухай хуулийн 6-р зүйлийн 6-1 7-р зүйлийн 7-1 хэсгийг тус тус үндэслэн зарлиг болгох нь үндэсний их баяр наадам Тулгуур төрийн 2224 их Монгол улсын 809 эрхэм хүндэт наадамчдаа 94 жилийн ойн улсын Тулгуур төрийн 2224 жил их Монгол улсын 809 үндэсний их баяр наадам ардын хэвсгэлийн 94 жилийн ойн баяр наадамд төрүүлж үзүүлсэн бөхчүүдийн шагналыг гардуулах гэж байна. Та Монгол улсын арсан цолны зарилгыг Монгол улсын ерөнхийлөгчийн намгийн газрын дарга цагаан уншиж байна. Тулгуур төрийн 2224 жил их Монгол улсын 809 үндэсний баяр наадам ардын хэвсгэлийн 94 жилийн ойн баяр наадамд баригдсан 512 өхөөс 9 давн төрүүлсэн Гэнтэй аймгийн өмнө дэлгэрсэн мэрэд улсын харьцаг ангитгсийн оюун болдог Монгол улсын арслан цолны үнэлт тэмдгийг Монгол улсын ерөнхийлөгч цахиагийн элбэг дээр гардуулж баяр хүргэлээ. Эрхэм хүндэт наадамчдаа тулгуур төрийн 2224
их Монгол улсын 809 болгор төрийн 2024 дөрөвнөд их Монгол улсын 809 үндэсний баяр наадам ардын ярилцлагын 94 жилийн он баяр наадам 8 давн үзүүлсэн Овс аймгийн Давлс мэрэт алдарын спортын ороо тест рүү компаний Монгол улсын гарсан бүрийн бүрэн дэвсэд Монгол улсын ерөнхийлөг цахагийн элбэгд орж шагнтыг гардуулж баяр хүргэж байна. За маш их баяртай байна. Хүч хөдөлмөрөөр шахууд цаахан барилж өстөв төрүүлдэ баяртай. Тэнтэн нутгаас одоо хэдэн жилийн дараа улсын наадмын төрөө тодорсныг мэдхгүй байна. За төрүүч ер нь дандаа тунааны барилдаа хэлээ. 7-7-ийн давнаас хойш тунлаа. Цаахан байна. Цаахан барилдаа. Монгол хүмүүс дандаа цаахан мэдлэгтэй төсөв юу? За Монголын ард түмэн болон хинтээ нутгийн зон олон сайхан надаараа одоо төрүүлж өсгсөн ээж авдаа болон адийнх хос хоёр багштай маш их баярлалаа. Таны хэти хоёр юм хүч хөдлөм маш их шүү гэж хэлээ да. За баярлалаа хичээнэ. За баярлалаа Монгол түмэн хэлийг сайхан наадж гэнэ үү? Монгол төрийн их баяр наадам сайхан болж өндөрлөө. Монгол наадам хөдөлгөөн өрөө давсан бол одоо Монгол улсын авраг судлал болж байна. А яах вэ тэгээд? Давж үнж өгдөг хон. Хэзээ нэгэн хэсэгт болох байлгүй дээ. Хичээж барьсна. Энэ бол улс аймаг том хөдөлгөөнийх хийх гэж байгаа. Одоо манай улс аймаг байгуулагч зөвхөн 90 жил болж байгаа. Нийт улсчууд та энэ их баярын мэндийг хүргэе. Төрөө галтсан дуушлаараа гэж хэлье. Бүтэх хэрэгтэй дээ. Дэлхийд ганцхан Динж хот айтал наадах Дэлгэр Монголын төрийн их наадам ийхүү өндөрлөө. Монгол түмэн минь, наадамчин олон минь, та бүхэн элгээрийн инх тунх байж төрлөөрөө дөвшин амглан амьдарч жаргал суух болтугай. Улсын гарсан бүрэн дэвс бүхийн барилдаан 8-ын даванд улсын зан санжиа дамбыг амлаж улсын гард гончигдэн болсон ярцэг оюун болтнор энэ даванд тунаж барилдахаар болсон. Сайн даванд тунаж барилдаж байгаа улсын гард гончигдэн болсон ярцэг оюун болтнор энэ барилдаан болсон Александр Хултай барилдаан болондоо. Улсын гарсан бүрэн дэвс улсын зан санжиа дамнаар тодгоохон өрчтэй. Та улсын баяр наадмын дэвчэн дээр бол энэ хоёр бүхэл таарч барилдаж байгаагүй. За заал танхимын барилдаанд бол одоо орондоо бас таарч барилдаж байсан бөхчүүд. Энэ даванд оноч барилдаж байгаа улсын гард гончиг дамба улсын ярцаг оюун болтноор барилдаж байгаагүй юм байна. Улсын гард гончиг дамба алдар спорт ёроо хөтлийн сэмж хой компани Jim Internet компанийн нэр дээрээс барилдаж байгаа. Улсын ярцаг оюун болтын хөвдөл Эрдэнтийн уулын байж болол дөрийн хангард спортроо эцэг олон улсын сургууль дээрээс одоо барилдаж байгаа бөхөө. Аврагын дэврийн дээр сургууль дээр бол улсын нэчин IT хөгийн өдөрлөгөн дор бүхий мэлтгэл сургуультай хийж барилдаж байгаа. Алсын за санжиа дан баруун талаараа эдэг үстэй бариад авлаа. Бүрэн төгс сарсан 103 санжигний барьцтай барьцдарлаа.
Олсын гэрсэн бүрэндэгэс олсын зан санжи адам нарын барилгын дэлгэцний цүүн гарт талд барилгалтай өчөөс барилгалт чуваа дэлгэцний баруун гарт талд барилгалтай олсын гарт гончгдэн болсон ярцаг оюун болтноор барьсан төрх хамдахгүй байгаа бололтой. Олсын гарт гончгдэн бий өвдөл өнөөдөр энэ таарсан өчрийн авхуулгантай гоёрын төргөн шуурхаан шалмгай дуухан барилдаж гарч ирсэн. Долоогийн даванд гэхдээ олсын гарт Ганбаатарыг бол тахмаранд хамж тайрагт цацж гарч ирээд авсан. Өөртөө их тээргүй зовлон багтай барилдаж өндөр даванд гарч ирлээ те. Олсын ярцаг оюун болтой өвдөч мөн өнөөдөр одоо сая долоогийн даванд Олсын ярцаг сотномдоржиг баруун талдаа суугдсан барьсан татаж мордоод авсан. Олсын ярцаг оюун болтой багш Абрагын дэврийн дээр сургуулийн багш Монгол улсын нэчин бүтээ базрын IT ах уу. Шави хам барилдааны үзээ сууж байгааг тав харж байна. Алсын ярцаг оюун болтой хөвд одоогоос 2 жилийн өмнө 20 насндаа улсын харсах цолыг үрдсэн. Одоогийн байдлаар Монгол улсын заан цолны улсын гад одоо Монгол улсын гард цолны төлөө барилдаж байгаа. Тун сайхан аратай дахимдаа дутуудлаад төрөө улсын нэчин дашиг яг иймэрхүү мэхэн хийж давсан сувцсан барьсан сөрүүж дахимдаад авсан. Батуур итлээ. Хэдэн дээр нь готоцлаа давлаа. Хэнтэй амгийн өмнө дэлгэрс Мариато их цусаг одон улсын сургууд аврагын дэврийн дээр сургууд юм бохоо. Улсын ярцаг оюун бол улсын гард гончиг дамбар найм давж Тулгуур төрийн 2224 жил их Монгол улсын 809 үндэсний 2 наадам ардын ярьсагт 94 жилийн он баяр наадамд барьдсан хүчит 512 өхөөс төрөө үзүүрүүл алдахаар шалгарч үлдлээ. За мөн Монгол улсын гард цолны улсыг ангалаа. За өнөөж ширэнхэд онцгой сайн байсан да улсын гарцаг оюун бол өнгөрөг чавар 1024 бүхийн барилдаанд бол тасархай төрүүлснийг одоо манай бүхий өрөөний хүмүүс сайн мэдж байгаа. Хорин насандаа Монгол улсын хар цуслыг үрдсэн бол 22 насандаа Монгол улсын гард цолны улсын ангаа төрийнхөө 9 өдөр цагаан дугаанд ойрлоо. Аврагын дэврийн дээр сургууль, их цэг олон улсын сургууль, Эрдэнтийн уулын байж бол үлдэрийн хан гард дэвчэний нэрийн өмнөөс барилддаг. За, улсын ярцаг оюун болтын багш, улсын нэчин Атиаху, нутгийн бөх улсын нэчин Бадарчин Батхуйр, Бачиргалын Одхуу нэчин гууд бол сая дэлгэсэнд орж ирж байгааг та бүхэн харж байгаа. Өнөөдрийн баяр наадмын 2 дахь өдрийн барилдаан төв зөнгөлд хүрээлэнд бас сөргөндөлгөр сайхан болж байна. Ерөн төв зөнгөлд хүрээлэнд өнөөдөр сэвэл зүр салхитай сэрүүхэн бас наадад жоохот одоо тохиромжтой сайхан өдөр байна. Болсын гэрсэн бүрэндэг солсын зан санжи адам нар жоохон толгуухан өрсөн зүгээр бие биенээ жоохон хүлээж жоохон бэргэсэж барилдаад байгаа болов уу та. Алсын гард гончигдан болсын ярцаг оюун болтнорын барилдааны гаруулж байна. Баруун талд нь онгон суусан тэндээс нь дотуур нэг этсэн ахиа зүйлдэн суугаад дутуудсан. Авуулсан барьдсан дурдсан харц өөрийнхөө мэхийн дэл ерөнхийдөө үндсэн бүх байн шүтэ алсын гард гончигдан ба. Барьсан даа итерхий шунаа тэр дотгошоо дотуур нэг суулгах гэсэн энэ тахимдан дээр сүрхий тэнцвэр алдсан. Эн дээр дотуур итээд хөлдөн зүү хөлдөн дотуур суусан толгой дотуур суусан. Алсын гард гончгдом эндээс хөнтөрч суйлаад өөрөө суйл чадлаг одоо гიშгэлэлдэл дурчаа сунаад өвдгөлцсөн байна.
Таавсыгэрсэн бүрэндэг шулсын за санжи адамнарын барилт эдиг үсний барьсан төрлөө бүрэндэг сарсан санжиг университетэ барилтаа үргэлжилж байгаа. Таавсны урд дэвчэний бөхчүүд бол одоо тэр жилд улсын гард ган дагтхын өдрлөгөн дор бүх хэмэлтгэ сургуультаа бацаасган. Таавсын за санжи адам бүхэд Монгол улсын авиа тавирчин дарахын авраг өсхвэрийн гал одоо бүх хэмэлтгэ сургуультаа бацааж төрөх их баярын адам дорцож байгаа. За бүрэн дөгсөн хэд бол одоо аймгийн ярсан цолноос төрийн их баярын адам шууд барилдаа төрүүлээд улсын ярсан цолыг үрдсэн. Санжи адам бүхэд цэргийн ярсан цолноос одоо начин харцаг цолуудыг алгасаж шууд заан цолон дүрсэн юм бөхөө. Улсын баярын адамын дэвчэн дээр бол таарч барилдаж байгаагүй. Тэр Монгол өхий өргөнд улсын одоо улс аймгийн алдар цолтой бөхчүүдийн барилдаанд бол таарч барилдцгааж байсан бөхчүүд. Сарсан за хоёрын барилдаан барьцаадрлаа. Улсын гэрсэн бүрэндэг улсын зан санжи адамнарын бөхчүүд барьцсан дэрэгүүж өмнө. За 1921 оны улсын баярын адам Сэлэнг аймгийн Ариадөх Монгол улсын зан Дамдин гэж бүх төрүүлсэн байдаг. 1922 оны улсын баярын адам Даранг аймгийн Батсан гэлс Мариадөх. Олон түмнээ лоогны эмээ алдарсан галсан хүүгийн Вандан авраг төрийн баярын адам төрүүлж байсан дөхтэй. 1923 онд Даранг аймгийн Ихтэмэрс Мариадөх Монгол улсын гэрсэн Дуйнхор дөржийн далантай арав даван төрүүлсэн. 1925 онд Тэнтэй аймгийн Баян Утагсан Ариадөх Монгол улсын авраг Ганжи Уржимын Босоо аймгийн алдарсан Самдан авраг төрүүлсэн. 1926-27 онуудын улсын баярын адам Даранг аймгийн Тэрээц Мариад үндэсний спортын гавья тамирчин Монгол улсын Даян авраг Нацгийн Жамийн авраг төрүүлсэн. 1928 оны улсын баярын адам Дуранг аймгийн Санц Мариад олон түмний Мэйтэн хэмээн алдарсан Ономжвийн Аюур Орсон Дөрийн баярын адамын төрүүхээр тодорч байсан түүхтэй. 1929 оны улсын баярын адамаар Аранг аймгийн Өлсөн Эс Мариад олон түмнээ босоо хэмээн алдарсан Баясхийн Банзар Арсан арав даван төрүүлсэн. 1930 оны улсын баярын адам Мэн Орчин Бөх барилдаж Завхан аймгийн Досон Цэнгэлс Мариад олон түмнээ Цэргийн хэмээн алдарсан Шагиж Арсан төрүүлсэн. 1931 оны Удас Авсгалын 10 жилийн өмнө баярын адамаар Болгон аймгийн Ариа олон түмнээ Хурандаа хэмээн алдарсан Бэхөчөр төрүүлжээ. 1932 оны улсын баярын адам Мэн Орчин Бөх барилдаж Төв аймгийн Дэлгэр Ханс Мариад олон түмнээ Малигүрэг хэмээн алдарсан Бэлжтийн Батчор арав даван төрүүлсэн. 1933 оны улсын баярын адам Завхан аймгийн Идэрс Мариад олон түмнээ Хамбын Бор Уртгарт хэмээн алдарсан Маамын Лхавг төрүүлсэн. 1934 оны улсын баярын адам Даранг аймгийн Өлсөн Эс Мариад олон түмнээ Өөлдийн Улаан Хөзөө хэмээн алдарсан Хүрлийн Дэлг арав даван төрүүлсэн. 1935 оны улсын баярын адам Мэн Орчин Бөх барилдаж Төв аймгийн Мөнгөн Мөрт Мариад олон түмнээ Мөнгөн Мөртийн эмээ алдарсан Лувсан Бүрийн Чимид Арсан Дөрийн баярын адам төрүүлсэн байдаг. 1936 онд Орнот аймгийн Ариад олон түмнээ Дорнодын Хомбан Хар хэмээн алдарсан Тамживын Балсан төрүүлсэн. 1936 онд Мөн Дорнот аймгийн Ариад Өх Монгол улсын гэрсэн олон түмнээ Баргийн Хар хэмээн алдарсан Шагдрын Гилэг Арслан төрийн баярын адам дарав даван төрүүлсэн. 1938 оны улсын баярын адам 1024 бөх барилдаж Аранг аймгийн Жаргалан Мариад олон түмнээ Эрийн Хавиргат хэмээн алдарсан Баатрийн Төрбот төрийн их баярын адам дарав даван төрүүлсэн түүхтэй. 1939 оны улсын баярын адам Булган аймгийн Хангалс Мариад үндэсний спортын ууган гавьяат мастер Төмнэс Төгөлдөр баярын адмын манлай Аришгүйч Долныг байсуулагч улсын даяар дурсагдах Далай Дайын Дархан Аврах Батамдаргийн Төвтөндөр Шин Цэргийн Албан Хаагч байхдаа төрийн их баярын адамд 9 даван төрүүлж тухайн үед бүгд найрамдах Монгол Ард Улсын Арсан Цолыг өртөж байсан түүхтэй. 1940 оны улсын баярын адам 512 бөх барилдаж Ховд аймгийн Буянц Мариад олон түмнээ Уран Мэхэт хэмээн алдарсан Шарвийн Ванчин хүү төрүүлж Дорнод аймгийн Гулцгай Дамчин Арслан үзүүлж байсан. 1941 оны улс авсгалын 20 жилийн ойгоор Болгон аймгийн Хангалс Мариад үндэсний спортын ууган гавьяат мастер Төмнөөс Төгөлдөр баярын адмын манлай Аришгүйч Долныг байсуулагч улсын даяар дурсагдах Талай Дайын Дархан Аврах Батамдаргийн Төвтөндөрж Аврах төрүүлж байсан түүхтэй. 1942 оны улсын баярын адам Дөвсгөл аймгийн Түүнэлс Мариад олон түмнээ Хужаа хэмээн алдарсан Өлзийтийн Чүлтэм Сэрэн Арсан төрүүлсэн.
1943 оны улсын баяр наадам Дарганга аймгийн Хайрхан сүм арийат Даян гавраг цэдэн дэрж олон төмнэн А тэмэн алдарсан Довчингийн Ловсон жамсарсан дэрүүлсэн мөн Аранга аймгийн Хайрхан сүм арийат олон төмнэн Сууга аймгийн алдарсан Зэндчивийн Содо Варслан үзүүрүүлж байсан түүхтэй тодорхойлж хэлэх юм бол нэг аймгийн нэг сумын хоёр бүхтөрийн баяр наадамд үзүүрдүүлсэн түүх юм. 1944 оны улсын баяр наадмаар мөн Аранга аймгийн Хайрхан сүм арийат Монгол улсын Даян гавраг цэдэн дэржийн Чимэд өчөр аварга төрүүлж байсан. 1945-46 онуудын улс овсгалын 24-25 жилийн он баяр наадам 512 1024 бүхээр элдхад Булган аймгийн Хангалс Мариат Монгол үндэсний спортын ууган гавь ят мастер төмнөс төгөлдөр баяр наадмын мандал аришгүйч толныг баясгуулагч улсын дарахан аварга Батамдэргийн төвдөн дэрж аварга төрүүлжээ. 1947-48 онуудын улсын баяр наадамд Говьлтай аймгийн Жаргаланц Мариат Монгол улсын дарахан аварга Шармын Батсуур 2 жил дараалан төрүүлж Өвөрхангай аймгийн 30 улсын арийн Монгол улсын ерсэн Гэлдэнгийн цоодол мөн 2 жил дараалан өцөрүүлсэн. 1949 оны улсын баяр наадам Баянгор аймгийн Богодс арийн тоглон төмнөний нисхийн хэмээн алдарсан Багмын Аюуш 9-5 төрүүлж тухайн үед арсан цолон хүртэж чадаагүйч 1958 онд Монгол улсын арсан цолон хүртэж байсан түүхтэй. 1950 оны улсын баяр наадам 512 хөрэлдэж Монгол улсын Даян гавраг цэдэн дэржийн Чимэд өчөр төрүүлсэн бол 1951 оны улс овсгалын 30 жилийн он баяр наадмыг Монголын ард түмэн өргөн дэлгэр тэмдэглэж 1024 бүхөрэлдэхэд Өвсгөл аймгийн Цагаан Өрөөс Мариат Монгол улсын аварга Жамсрангийн Цэвэ Арбдан 10-ын даван дарахан аварга Төвдөн дэржийг өвдөгшөр одон төрүүлснээр тухайн үед бүгд наримдах Монгол ард улсын аварга цолыг өртөж байсан түүхтэй. 1952, 53, 54 онуудын улсын баяр наадамд Булган аймгийн Хангалс Мариат Монгол улсын дарахан аварга Батамдэргийн Төвдөн дэрж дараалан 3 удаа төрүүлж нийтдээ төрийн их баяр наадам 7 удаа удаагаар төрүүлсэн. 1955 оны улсын баяр наадамд 256 бүх 3-ын даваанаас суглаагаар аваарилдаж Төв аймгийн Баянбараа сумын Малчин гарт Самдангийн Оргодолд 8 даван төрүүлж тухайн үед бүгд найрамдах Монгол ард улсын арслан цолыг өртөж байсан түүхтэй. 1956, 57, 58, 59, 60 онуудын улсын баяр наадам завсаргүй 5 жил дараалан Хөвсгөл аймгийн Цагаан Өрөөс Мариат Монгол улсын даяар дурсагдах Далай даяын дарахан аварга Монгол улсын Хөдөлмөрийн Баатар Монгол улсын Гавьяа жижигчин Дарийн Дамдин 5 жил дараалан төрүүлсэн түүхтэй. 1961 оны ардын овсгалын 40 жилийн ойгоор 512 хөрэлдэж Булган аймгийн Саяхан Сүм Мариат Монгол улсын Даян аварга Сэрэтрийн Цэрэн улсын баяр наадам төрүүлж 40 жилийн он баяр наадам төрүүлж Монгол улсын аварга цолыг өртөж байсан түүхтэй. 1962 оны улсын баяр наадам Дарганга аймгийн Ариат Монгол улсын ерсэн Далайн жамс төрүүлж мөн Аранга аймгийн Ариат Монгол улсын ерсэн Жалпуугийн Чөөжин сүрэн үзүүрүүлж байсан. 1963, 64, 65, 66, 67, 68 жилүүдийн он баяр наадамд Төв аймгийн Эрдэнэ Занц Мариат Дэлхийн болон Олимпик наадмын анхны мөнгө хөрөнгө медалт Монгол улсын Хөдөлмөрийн Баатар Монгол улсын Гавьяа тамирчин даяар дурсагдах Далай даяын дарахан аварга жигчдийн мөнгө бод завсаргүй 5 жил дараалан дөрүүлсэн байна. 1968 оны улсын баяр наадмаар Овс аймгийн Хэргэлс Мариат Монголын тамирчдийн дундаас дөрөнг гарсан анхны Хөдөлмөрийн Баатар Монгол улс Оросын холбооны улсын Гавьяа тамирчин 20 дугаар зууны Манлай Монгол бүх Дэлхийн зун жилийн бүхэн одоо сургам өмжилт ухааны доктор профессор Төмнөс Тэгэлдэр баяр наадмын мандал аришгүйч толныг баясгуулагч улсын даяар дурсагдах Далай даяын дарахан аварга хорлоогийн Баян Мөнх төрийн их баяр наадамд анх удаагаан төрүүлж байсан түүхтэй. 1969 оны улсын баяр наадмаар Өмнөг аймгийн Манлай Смарит Монгол улсын гурцарсан Гом Баяушийн Дэмүүл төрийн их баяр наадмын төрөв үхээр тодорч байсан түүхтэй. 1970 оны улсын баяр наадамд 2 мөнх гадаад тэмцээнд явсан учир тэр жилийн баяр наадамд Өвсгөл аймгийн Цагаан Өрөөс Мариат олон төмнөний уран мэхэ тэмээн алдарсан Чойжлийн Бээжин аварга төрийн их баяр наадамд төрүүлж байсан түүхтэй. 1971 оны улс овсгалын 50 жилийн ой, 1972 оны улсын баяр наадмын 51 жилийн ой, 1973 оны ардын овсгалын 52 жилийн он баяр наадмаар 3 жил дараалан Өвс аймгийн Хэргэлс Мариат Монголын тамирчдын дундаас өрн гарсан анхны Хөдөлмөрийн Баатар Монгол улс Оросын холбооны улсын Гавьяа тамирчин 20 дугаар зууны Манлай Монгол бүх дарахан аварга хорлоогийн Баян Мөнх аварга төрүүлж байсан. 1974 оны улсын баяр наадам 512 хөрэлдэхэд Төв аймгийн Эрдэнэ Занц Мариат Дэлхийн болон Олимпик наадмын анхны мөнгө хөрөлдөх медалийг Монгол их хөрөндөө авчирсан Монгол улсын Хөдөлмөрийн Баатар Монгол улсын Гавьяа тамирчин даяар дурсагдах Далай даяын дарахан аварга жигчдийн мөнгө бот төрийн их баяр наадам төрүүлж байсан. 1975 он дарахан аварга Баян Мөнх төрүүлсэн бол 1976 он Төв аймгийн Өгтаа Зэдэмц Мариат Өх Монгол улсын аварга Давуг Сэрэнгийн Хатбаатар төрийн их баяр наадамд анх удаагаар төрүүлсэн. 1977 оны улсын баяр наадамд
Улс аймгийн Иргэлс Мэридэг Хонгол улсын даяар дурсагдах талайдын дархан авраг баян мөнх төрүүлсэн бол 1978 оны улсын баяр наадамд Өвөрхөн аймгийн Нарийн Тэлс Мэридэг Хонгол улсын Өдөмрийн Баатар Монгол улсын Гавья Тамирчин даяар дурсагдах талайдын дархан авраг Даш Төрчийн Цэрэн Догтх авраг Төрийн их баяр наадамд анх удаагаар төрүүлж байсан төвхтэй. Алсын Иргэлс Мэридэг улсын зан санжи адам нарын барилдаан тогтоохон үргэлжилсээр байна. Улсын Иргэлсэн Мөрөндөгс улсын зан санжи адам нарын барилдаан. За одоо харин хөлийн цэц улсын харцаг Баатар чирж байна. Хоёр бүхийг одоо элег үстүүлж барилдуулах гэж байгаа юм болоо та. Төв аймгийн Баян Цагаан Смариат 1987 оны ардын эвсгэлийн 66 жилийн өгөр улсын Иргэлсэн Ган Баатараар зургаад авч Монгол улсын харцаг зал үрдсэн Лүндгийн Баатар харцаг ажиллаж байгаа хөлийн цэцээр. Алсын зан санжи адам бийг болоод анх бас бүхийн замд хөтлөн оруулсан хүн болоо тоо. Харангай аймгийн Батсан гэлс мэрэд бүхэнчлөө төрөлдөөний олон улсын хэмжээний мастер Монгол улсын зан дүгүрж бин хишиг өдрч анх одоо Харангай аймгаас авчирч улсын зан дөвчөнд одоо шавруулж байсан тийм төвхтэй. Тэгэл ер нь тэр цаг үеэс л эхэлж одоо бүхийн дэвчэнд санжи адам бийн нэр тодорч хэлсэн дээ. За Монгол үндэсний бүхэн дэлхийн дээд дамжилт генесийн өмнө бүртгүүлэх зориулсан 6016 бүхийн барилдаанд төрүүлсэн гээд мөн сар шинийн барьсруулсан улс аймгийн алдар цолтой авч 256 бүхийн барилдаанд 2 өдөр аймаг сэргийн цолтойд нь төрүүлээд улсын алдар цолтойд нь төрүүлсэн гээд санжи адамбын отоос Монгол бүхэд оруулсан хувь нэмэр амжилт бол онцгой амжилтуудаас олон бий. Та улсын Иргэлсэн Мөрөндөгс эвдэл удаалтай жацтай ийм сайхан Иргэлсэн. За сүүлийн 2 жилийн баяр наадамд ус дөрвийн даван тахин өгсөн. Өнөө жилийн баяр наадамар бол одоо их шивгийн дөрөлтөлдөд барилдж байгаа. Аралтай жацтай их залуугаран бас одоо Монгол улсын их сайхан өндөр солон дүрсэн. Улсын Иргэлсэн Мөрөндөгс улсын зан санжи адам нарын бүхшүүд отоо шууд гний барьсан дөрж барилдах гэж байгаа юм болоо та. Шодох гэж байгаа бололтой. Тэний хэрэгтэн бол их юм яваа байна. Толгор төрийн 2224 жил их Монгол улсын 809 үндэсний хоёр наадам ард эвсгэлийн 94 жилийн он баяр наадам явж түүхийн барилдааны 8-ын даваа үргэлжилж байгаа. За ирүүхийн барилдаа элег үс энжигний барилсан барилдаа үргэлжлэхээр боллоо. Улсын Иргэлсэн Мөрөндөгс улсын зан санжи адам нар барьцаад ирлээ.
За ирэх юм барилдаан чи имэрхүү байдлаас ер нь яран илсчихгүй үсттэй зүгээр нэг нэгс мехиг түүндээ бас алдаа гаргаад унахтал байхыг үгүйсгэхгүй. Олсын арасын бүрэндөгс олсын зан санжи адамнар юм барилтай айлг үсний барицтай үргэлж үсээр явна. Арсын зан хоёрын барилтаа одоо ерөнхийдөө шуудгны барьцанд өрч барилдах цаг бол үндсэндээ ойртож байгаа бах. Улсын арсын бүрэндөгсийн суулаар говьлтай аймгийн Тонколсон барит үндэсний үхэн улсын манлайд суул Паасан Гүгин Бат болд. Улсын зан санжи адамбын суулаар Аранг аймгийн Ашаалсан барит үндэсний үхэн улсын ахлах суул улсын бөгцөлөгч Шарав Жамсын Баяраа нар хоёр үхэй засч байна. Ирүүхийн барилдаан зүүн талаар нь залгаж барилдахаар боллоо. Улсын арсан бүрэндөгс улсын зан санжи адамнараа. За түрүү зүүн залгооны барьсан улсын эчин бацыг сугдаад бордоод авсан улсын арсан бүрэндөгс. За барьцыг бол одоо харгуу сайхан бариулах хэрэгтэй. За барьцад орлаа. Ямар ч мэхний хөвлбөр хийсэнгүй те отов баруун талаар нь залгуулж барилдана. За баруун талаар нь залгоод дан шуудгын ярсан дөрч барилдахаар боллоо. Улсын ярсан бүрэндөг сулсын зан санжи адамнар. За санжи адамзан түрээд арилаа өшөөл одоо голлуулж барилт болох хэрэгтэй те. Батуурдан авирлаа. Улсын арсан бүрэндөгс улсын зан санжи адамнар баруун талаар нь залгсан дан шуудгын барицтай барилдаа өргөжилж байгаа. За энэ барьц хатар бол одоо өшөөл сайн голлуулж барилдуулах хэрэгтэй.
За ирэх юм барилтаа одоо харин баруун талаар онцлогоо одоо шууд өгнө гэсэн үгтэй дэ. Овсангийн давс Мари Талбар спортын ороо тестрүү компанийн холсын гэрсэн бүрэндэг солсын зан санжа дамбар 8 давж тулгуур төрийн 2224 жил Их Монгол улсын 809 үндэсний хоёр наадам ардын амьсгалын 92 жилийн он хоёр наадамд төрөө зөрүүл алдхаар шалгарч үлдлээ. Санжа дамзан өөрийг л одоо хэтэрхийл жоохон бас хянаж яварилдаад байх шиг байна. Хянуур барилдахаар одоо бас одоо барилдаан гардггүй тийм тал ус байдаг. За улсын оросон бүрэндэгс бол туган тойроогүй байгаа. Санжа Адамзан бол тахма өгцсөн. Овс аймгийн давлс Мария Талдар спорт ёроо тест рүү компани Овс нуур дэвчэний Монгол улсын оросон бүрийн бүрэндэгс улсын зан Санжа Адамбар 8 дава тогтордоо. Тулгуур төрийн 2224 жил Их Монгол улсын 809 үндэсний хоёр наадам ардын амьсгалын 94 жилийн он баяр наадамд барилдсан хүчит 512 өхөөс төрөө зөрүүл алдхаар шалгарч үлдлээ. За бүрэн дөгс давуулалтаа Монгол улсын авраг цолтой бөхтөрн оюун болдод авах юм бол Монгол улсын арсан цолтой бөхтөрн гарах тун хариуцлагатай барилдаан удахгүй эхлэх гэж байна.